Хүн төрлөختөн бид нарыг хөгжим аялгаугаар төсөөлхийн аргагүй байдаг. Бидний амьдралд янз бүрийн юм тохиолддог. Тэр болгон дээр бид нар хөгжим сайхан аялгау сонсож, сайхан эрч хүчтэй дуу сонсож, эрч хүчийг мэдэрдэг, тэр сайхан хайр дурлалыг мэдэрдэг. Бүх зүйлийг хөгжмөөс бид нар мэдэрдэг. Тийм ч учраас яг жижигхэн ая дан зохиоход хүртэл яг тэр зохиож байгаа хүний тэр дууны шүлгийг бичиж байгаа хүн түүний цаана маш том одоо оюуны хөдөлмөр явж идэг учраас залуучуудаа хүмүүсээ та нар миний оюуны өмчийг дээдлж байгаарай, маш сайн одоо бодож альва зүйлийг хийхдээ бодож хандж байгаарай гэж хэлмээр байна. За мөн та дээрэс нь зохиогчийнхаа эрхийг хүндлээд тухайн зохиолыг ямар нэгэн зүйлд ашиглагч байгаа бол хуулийнхаа дагуу зөвшөөрөл аваарай гэж хэлмээр байна. Та бүхэн маань оюуны өмчөө дээдлээрэй.